Монгол Улсын гадаад харилцааны яам боловсрол сөв телевиз үзүүлж байна. 20-р зуунд хормогоо шүүн ардчлалыг байгуулж байсан Монгол Улс 21-р зуунд хүндрэлтний сайн сайхан хэрэгчлөө тэгш нийгмийн төлөөх үйлст нэгдсэн юм. Улмаар олон улсын ардчлалын хөдөлгөөнийг амжилттай тэргүүлэн ардчлалын төлөөх үйлсээ нэгтгэн тун хөвлөж байна. Сүүлийн 2 жилд Монгол Улс ардчлалын нийгмүүдийн хамтын нийгмийг тэргүүлж байгаа. Энэ байгууллагыг үүсгэн байгуулалцж байсан анхны санаачлагч улсуудын тоонд Монгол Улс зүйлсороо багтаж ордог юм. Монгол Улсын одоо дэлхийд хөгжүүлээ дэлхийд одоо улам одоо ялдан түргэж улам олон улс орны үндсэнд болохын төлөө явж байгаа энэ арчил эрхчлөө зах зээлийн эдийн засаг хүний одоо сайн сайхан бүхний хөгжүүлэлт тэр ариун зорилтуудыг хэрэгжүүлэхэд энэ Монгол Улсын энэ байгуулт болж байгаа алдсаа бол маш их зарчим ачаалттай юм аа. Монгол Улсын даргалах үед удирдах зөвлөлийн хурал тогтмолчлоо. За гүйцэтгэх хорооны хурал тогтмолчлоо. Шийдвэр гарах механизм их тийм зэгцтэй болсон. Тийм одоо амжилттайгаар бид нар энэ даргын албаа хүлээлгэж өгч байгаа. За арцаг тампын нэгэн сайдрын хурлаар олон асуудал хилцэн. За салбар хурлаанууд, сэдвчилсэн хурлаанууд, за бүгд хурлаанууд, хаалтын нээлтийн хурл гэдэг ингээд 10 гаруй одоо хурл болно. Энэ Монгол улсад болох гэж байгаа энэ хурлаанаар олон зуун гадаад улсуудын нэр хүндтэй төлөөлөгчд орж ирнэ. Олон 10 улс орнуудын гадаад хэргийн сайднар орж ирнэ. Тийм учраас энэ хугацаанд монголчууд бид юу амжуулав, юу дутуу байна уу гэдгийг дүгнэж цааш цаашдынхаа ажлыг томьёолж тодорхой болгож хөгжлийг илүү үр дүнтэй болгохыг уриалсан их том ирэг нааштай арга хэмжээ болно гэдэг бид эргэлзэхгүй. Ардсан хамт нийгмийн бүрэлдэхүүн багтдаг иргэний нийгэм эмэгтэйчүүд залуучууд ингээд олон 5 форум болно. Эдгээр одоо чиглэсэн зорилготой сэтгэлсэн хурлаанууд форумууд дээрээс гарсан үндэлт дүгнэлт дөвлөмжийг ардсан хамтын нийгмийн сайтны хурлын Улаанбаатарын томхлол гэдэг юм баримтчиг баталж гаргана. Дүйг Бадраах Улаанбаатарын тун хөглөл ардчлалын орнуудын хамтын нийгмийг тэргүүлэх хүндтэй албыг хүлээж авсан цагаас Монгол Улс ардчлалын боловсрол иргэний нийгмийн байгууллагуудын төлөвшөлд дэмжлэг үзүүлэх ардчлалын орнуудын хамтын нийгмийн бүс нутгийн хамтын ажиллагааг бэхжүүлэх ардчлалыг гүнзгийрүүлэх авилахтай тэмцэх зэрэг асуудалд тэргүүлэх аж холбогдлогч ажилласан. Тухайлбал анх удаа ардчлалын боловсролын асуудлаарх түүхэн тогтоолыг нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий асамблеийн хурлаар батлуулсан. Мөн ардчлалын орнуудын хамтын нийгмийн удирдлах зөвлөл гүйцэтгэх хорог байгуулан бүтэц бүрэлдэхүүний шинжилгээ хийсэн юм. Эдгээр болон бусад ажлуудын үр дүнг хамтдаа хэлэлцэх, цаашлаад Монголын ардчлалын шалгуур болсон ардчлалын орнуудын хамтын нийгмийн сайд нарын 7-р бах хурлыг нийслэл хотноо амжилттай эхлүүллээ. 150 гаруй орчим орныг нэгтгэсэн ардчлалын орнуудын хамтын нийгмийг тэргүүлэх эрхэм мөн үүргийг 2011 оны 7-р сард Литвасаас хүлээж авсан. Энэхүү нэр хүндтэй хөдөлгөөнийг тэргүүлж улмаар ардчлалын замаар замсан туршлага сургамжаасаа бусад улс орнтой хуваалцах хэмжээнд хүрч чадсан нь Монгол төмний маань чин хүсэл эрмэлзэл хичээл зүтгэл төдийгүй та бүхний тусламж дэмжлэгийн үр дүн болохыг онцлон тэмдэглэе. Ардчлалын орнуудын хамтын нийгмийн дараагийн чухал бүрэлдэхүүн хэсэг нь бол ардчлалын төлөөх парламентчдын чуулга ардчлалыг хөгжүүлэн дэмжих чухал үүрэг гүйцэтгэх учиртай юм аа. Өнөөдөр маргааш хоёр хурлын энэхүү чуулганаар
хууль тогтоогчид авилгатай тэмцэхэд ямар үр гүйцэтгэх ёстой юм? Авилгатай тэмцэхэд хуулийн цоорхоо яавал гарахгүй байх ёстой? Хууль тогтоомжийн хэрэгжилтийг яавал илүү чанд хянах зэрэг асуудлуудыг төлхөө хилэлцэж зөвлөн шийдвэр гаргана гэж ойлгож байна. Эрхэм зочид төлөөлөгчдөө, ардчилсан орнуудын хамтын нийгмийн тулгуур эдгээр таван чуулгуулзалтаас гарах үн цэнтэй санал шүүмжлэл ардчилсан орнуудын хамтын нийгмийн сайдрын бахурлын гол үр дүн байх болно. Монгол улсад тавтай сайхан морилоорой. Хурлын хөвөл ажиллагаанд амжилт хүсье. Монгол улсын нэр хүндийг дэлхийн тавцанд өргөх ардчлалын суур зарчим, ирээдүйн хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулах ач холбогдолтой энэхүү хурлд Коста-Рикагийн тэргүүн дэмхийлэгч Альфио Бинамисен, Нигерийн дэмхийлэгч Намади Самбо, Тайландын ерөнхий сайд Инглак Чинават, Европын комиссийн дэмхийлэгч Кэтрин Эштон, Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий нэрмичгийн даргын орлогч Касим Жомарт Такаев, Ноблийн шагналт Ан Сан Сучи, Ноблийн шагналт Тавакул Карман, ардчлалын орнуудын хамтын нэгдлийн ерөнхий нэрмичгийн дарга Мария Лайснер тэргүүтэй 130 орны 1000 гаруй төлөөлөгчөд хүрэлцэн ирсэн юм. Дэлхийн ардчлагчид нийслэл хотноо чуулган байгаа сайд нарын 7-р багурлын хүрээндх чуулга үйлдэлтүүд ардчлалын төлөөх парламентчдын чуулганаар эхэлсэн юм. Энэхүү хурлыг ардчлалын төлөөх парламентчдын чуулганы ерөнхийлөгч ноён Эммануэлис Зингерс нэж улсын хурлын дарга энхүүлд оролцсон үг хэллээ. Ардчлалын орнуудын хамтын нийгэмлэгийн сайд нарын 7-р их хурал Монгол улсын нийслэл Улаанбаатар хотноо эхэлж байна. Энэ хүрээнд зохион байгуулж байгаа парламентын форумд оролцохоор ирсэн эрх мөндөд зочид төлөөлөгчид, ажиглагчид та бүхэнд Монголын ард түмэн, Монгол улсын их хурал энэ нэрийн өмнөөс чин сэтгэлийн мэдлэгээ дэвшүүлж манай сайхан орон тавтай сайхан саатан морилхыг уриа. Бид энэ удаагийн парламентын чуулганаар авилгатай тэмцэх үндсэн сэдвүүд хүрээнд парламентд ёс суугаа дэмжлүүлэх, парламентын хяналт авилгатай тэмцэх чадварыг бичүүлэх болон хамтын ажиллагааны асуудлыг хэлцэнэ. Хэлцсэн асуудлаар төмсгөлийн баримт бичгийг батлан ардчилсан орнуудын хамтын нийгэмлэгийн сайд нарын 7-р бах хурлд зөвлөмж болгон хүргүүлэх юм аа. Ардчилсан орнуудын хамтын нийгэмлэгийн сайд нарын 7-р бах хурлын хүрээндх бас нэгэн хурал болсон нь иргэний нийгмийн чуулга үйлдэлт байлаа. Уг үйлдэлтээр ардчлалын боловсролын талаар зөвлөмж гарган гишүүн орнууд санхүүжилт хийхэд анхаарах ёстой гэсэн дүгнэлтийг гаргасан юм. Мөн залуучуудын болон эмэгтэйчүүдийн чуулга үйлдэлтүүд амжилттай зохион байгуулагдлаа. Тухайлбал хүчрхэг эмэгтэйчүүд хүчрхэг ардчлал сэдэвт эмэгтэйчүүдийн чуулганд 130 гаруй төлөөлөгчд оролцсон. Ардчлал ба эмэгтэйчүүдийн нийгэм эдийн засгийн эрх, авилгын эсрэг эл тод байдлын төлөө эмэгтэйчүүдийн оролцоо, ардчлал гендерийн тэгш эрх ба соёлын хүчин зүйл, хүчтэй төлөөллийг дэмжих тогтолцоо сэдвүүдээр хурлдан 12 залт бүхий зөвлөмж гаргасан байна. Ардчилсан орнуудын хамтын нийгэмлэгийн сайд нарын 7-р баг чуулга үйлдэлтүүд бизнесийн ардчлалын чуулганаар өндөрсөн юм. Нийт 5 удаагийн салбар чуулга үйлдэлт, 9 удаагийн сэдэвчилсэн бүгд хурлдаан, бүс нутгийн 1 сайд нарын албан ёсны хурлыг оролцуулаад нийт 18 хурлдаан болж 100 гаруй хүнд зочид төлөөлөгч иргэний нийгмийн төлөөллүүд санал бодлоо хуваалцлаа. Тэдгээрээс гарсан санал санаачлах зөвлөмжүүдийг нэгтгэн Төнхөглөл болгон үлдээх сайд нарын 7-р хурлын хаалтын үйл ажиллагаа төрийн ордноо ёслол төгөлдөр эхэллээ. Та бүгд бидний урилгыг хүлээн авч өнөөдрийн энэхүү чухал хурлд хүрэлцэн ирж оролцож байгаад ихэд талархаж байна. Бидний нэгдэж байгаа үнэт зүйлсүүд ардчлал юм. Ардчлал хүний эрх юм. Тийм учраас Монгол улсад зохион байгуулагдаж байгаа энэхүү хурлд бид өөрсдийн үзэл бодлоо, санал бодлоо та бүхэндээ хуваалцаж, шинэлэг санаа оноонуудыг хамтран гаргаж, цаашдын ололт амжилтаа хамтран бэхжүүлэхийн төлөө итгэл урам зориго дахин нотлоход таатай байх болно. Ноён ерөнхийлөгч, хүндэт төлөөлөгчдөө, Монгол улсын ард түмэн, Монгол улсын засгийн газарт түүхэндээ анх удаа хамгийн том арга хэмжээг, олон улсын арга хэмжээг зохион байгуулж чадаа бид баяртай байна.
манай улс арчилсан орнуудын хамтын нийгэмлэгийг даргалахдаа энэ байгууллагын үйл ажиллагааг сайжруулж, дэлхийн арчилсан орнуудын олон улсын эвслийн шийдэх анхаарах асуудлуудыг дорвитойхон цэгцэлсэн гэж бид үзэж байгаа. Монгол улс арчилсан орнуудын хамтын нийгэмлэгийг даргалахдаа амжилт бүтээл ололт ариунтай ажилласан. Ерөнхийлөгч хэлбэгдэрж өөрийн үгэндээ хийсэн ажил бас цаашдаа хэрхэн хамтарч ажиллах талаар дэлгэрэнгүй ярих баха. Ингээд би Монгол улсын ерөнхийлөгч хэлбэгдэржиг энэ дөрөв бай. Монгол улсын ерөнхийлөгч хэлбэгдэрж манай арчлалын манлайлагч өнөөдөр арчилсан Монгол улсын манлайлагч юм аа. Эрхэм хүндэт зоч төлөөлөгчдөө. Honorable guests. Эрхэмсэг хатагтай ноёдоо. Эрхчлөө арчлалын элч төлөөлөгчдөө. Их түүхт эрхчлөөт Монгол улсад тавтай морилно. Өнөөдөр сайхан өдөр байна. 1989 оны 12 дугаар сарын 10-ны хүйтэн өглөө Монгол улсад олон нийтийн анхны ардчилсан хөдөлгөөн болох Монголын ардчилсан холбоо байгуулагдсныг зарлаж энэ хотод анхны ардчилсан цуглаан хийж байла. Бид 24 жилийн дараа ийм олоолаа. Энэ дэлхийн эрхчлөө ардчлалын анд нартаага өнөөдрийн хурлыг нээн гэж би тэгэхэд зүудлээчгүй явсан. Ардчлал эрхчлөөний тухай бусдад зааж сургах бодол бидэнд алга. Харин бидэнд бусдтай хуваалцах сургамж бол байна. Ардчлал бол очих газар бишээ. Эрхчлөө ардчлал хоёрын аль алинд нь хүнийг хүчээр жаргах зориг байхгүй. Хүн өөрийн сонголтоор эрхээ эдэлж амьдрахал бололцоо юм. Монгол улс олон улсын ардчилсан хөдөлгөөний нэр хүндтэй байгуулга болох ардчилсан орнуудын хамтын нийгэмлэгийг даргалсандаа баяртай байна. Энэ хооронд ардчилсан орнуудын хамтын нийгэмлэгийн удирдах зөвлөл гүйцэтгэх ороог байгууллаа. Орон тооны ерөнхий нарийн бичгийн дарга томилогдлоо. Нэгдсэн үндэсний байгууллагын дэргэдэх ардчилсан орнуудын бүлгийн ажил тогтмолчлоо. Нэгдсэн үндэсний байгууллагын Женев дэх салбарт ардчилсан орнуудын хамтын нийгэмлэгийн бүлэг ажиллаж эхэллээ. Ардчлалын шин удирдахчдын сүлжээ байгуулагдаж ажилдаа орлоо. Улсынхаа нийслэлд ийм олон зочны хүлээн авч эрхчлөө ардчлалын ололт амжилт сорилт сургамж цаашд хийх ажлын талаар ярилцаж байгаадаа би баяртай байна. Энэ дэлхийд хүн бүр эрхчлөөтэй энх хамглан амьдрах боломжтой. Тийм эрхтэй. Тэр сайн цагийг тоссон бидний үлс бүтэн гэдэгт эргэлцэхгүй байна. Хурлын үйл ажиллагаанд амжилт хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Эрхэм ерөнхийлөгч, засгийн газрын гишүүд, зочид, хадагтай ноёдоо, анд нөхдөө, миний хувьд энэ байхад онцгой тохиолдол юм. Ардчилсан төрхийн тулд бид олон олон жил ажиллаж, хүч чармайлт гаргах ёстой юм аа. Бид хүндрэлийг давж болно гэдгийг харуулах ёстой. Бид хүмүүс өөрийнхөө ялгаа зөрчлийг шийдвэрлэх боломжтой гэдгийг харуулах ёстой. Бид хүчирхийллийг давах боломжтой гэдгийг харуулах учиртай юм. Иймд бид хүчээр бус арчлал руу шилжих аргыг эрхэмлэж байгаа юм аа. Монгол улс бол арчлалын зүрх болсон орн юм аа. Ийм болохоор та бүхнээс одоо уриалмаар байна. Арчлалыг зөв аргаар, зөв ёсоор одоо хэрэгжүүлэхийг уриалж байна. Энэхүү хурлын үеэр салбар хурлаануудыг дарглан хийлгэсэн төлөөлөгчд тус тусын чуулга уулзалтаас гаргасан санал шийдвэрүүдэд танилцуулан Улаанбаатарын тун хөвлөлд дараах сануудыг оруулсан юм. Орчилсан орнуудын хамтын нийгэмлэгийн гишүүн орнуудын хувьд иргэний нийгмийн төлөвшил тэдгээрийг бэхжүүлэхийн талаар авч хэрэгжүүлэх хэд хэдэн санал санаачлалыг гаргаж байгаа. Чихлийн боловсролыг дэмжих чиглэлээр нийгэмлэгийн хүрээнд зохион байгуулагдсан бага хурлуудаас гарсан санал зөвлөмжүүдийг улс орон болгоны ийм өрийн хөтөлбөр тусах ёстой. Энэ бол манай хурлааны үндсэн дүгнэлтүүд байлаа. Авиллагтай тэмцэх Монголоос гаргасан хүч чармайлтыг хүлэн зөвшөөрч мөн түншлэн хүний эрх хийг төлөвшүүлэн авиллагтай тэмцэх арга хэмжээнүүдийн цаашааж манлайлалыг төрийн тэргүүлэгч удирдахч нар одоо манлайлах ёстой юм гэдгийг онцгойлон тэмдэглэж ийхүү тэмцхийн тулд нийгэмлэгийн бүх салбарыг оролцуулан мөн түншлэн шүүхийн тогтолцоог оролцуулан хяналтыг хангах нь чухал гэдгийг бид онцгойлон тэмдэглэлээ.
иргэдэд чөлөөт мэдээлэл олгох явдал нь бол авилгатай тэмцэх чухал хэрэгсэл юм. Иймэрхүү мэдээлэл олгохдоо засгийн газрын үйл ажиллагааны бүх чиглэл, мөн дүнчлэн санхүүжилт төсвийн зарцуулалтын асуудлын талаар иргэд чөлөөт мэдээлэл авах эрхийн тухай бид одоо ярьж байгаа юм. Үүний төлөө эерэг хууль тогтоомжийг баталж иргэдийн энэ үндсэн эрхийг хангах нь чухал юм аа. Манай форумаар эмэгтэйчүүдийн өмнө тулгараад байгаа нийтлэг хүндрэл бэрхшээлүүд, ядуур, өсөглөн, улс үндэстний хоорондох зөрчилдөөн, хүний эрхийн зөрчил, эмэгтэйчүүдийн эсрэг хүчирхийллийн асуудлуудыг бид нэрлэлцлээ. Нэгдүгээрт эдийн засгийн эрх мэдлийг эмэгтэйчүүдэд олгох, хүйсийн тэгш байдлын соёлыг төлөвшүүлэх, эмэгтэйчүүдийн эсрэг тогтсон, хэвшсэн буруу ойлголтуудыг арилгаж, гэр бүлийн үнэт зүйлсийг бэхжүүлэх, хүйсийн тэгш байдлыг боловсролын агуулгад хөтөлбөрүүдэд нэвтрүүлэх, эмэгтэйчүүд эрэгтэйчүүдийн улс төрийн тэгш хэрхийг хангах. Хувийн хэвшлийн хоорондох яриа хэлцээр цаашид үргэлжлүүлэхийг одоо уриалж байна. Төрийн бодлого биелэлт байдлыг хангах, авилгатай тэмцэх үйл ажиллагааны хувьд хувийн хэвшлийн хүч чармайлтыг дэмжих, дэлхийн түншлэлийг хөгжүүлж, тогтвортой оролцоог хангасан эдийн засгийн арчлыг хангах. Мянганы хөгжлийн зорилгууд нь засгийн газрын үүрэг зорилго биш юм аа. Энэ нь бол нийгэмд одоо хамааралтай бүх сонирхогч талуудын оролцоог шаардсан зорилгууд юм аа. Арчилсан орнуудын хамтын нэгэмлийн Литв улс даргалж байх үед зохион байгуулагдсан залуу манлайлагчдын чуулга болзол, мөн Краков хана нэгэмлийн 10 жилийн ойг тохиолдуулан зохиогдсон залуу дипломатуудын арчлын төлөөх зэрэг санал санаачилгыг эхлүүлсэн уламжлалын хүрээнд бид Вильнюс зохион байгуулагдсан 6 дугаар бах хурлаас батлсан Вильнюсийн тунхаглалын үзэл санааг улам бүр баттгаж, зарим санал санаачилгыг арчилсан орнуудын хамтын нэгэмлийн төргмээр байгаамаа. 7 дугаар бах хурлаас гаргасан зөвлөмжийг хэрэгжүүлэхэд залуучуудын оролцоог бид бас хангах ёстой. Хаалтын ажиллагааны үеэр Грэмикийн болон Палмрийн шагналыг гардуулах ёстой болж, Грэмикийн энэ удаагийн шагналыг Мянмарын парламентын гишүүн Ноблийн Инг Тамны шагналд Ан Сан Су Чи хүртсэн юм. Харин иргэний нийгэм арчлын төлөө бүхнээ зориулсан хүмүүст олгодог Палмрийн шагналыг 3 хүн олгосны нэг нь Манаусын иргэн гадаад харилцааны яамны тусгаур гүйцэтгэгч Элчин Сайд Сүрэнгийн Бадрал гардан авлаа. Иймхүү ардчилсан орнуудын хамтын нийгэмлэг шинээр даргалах Эл Сальвадор улсад хүндэтгэлийн түгээг гардуулснаар сайд нарын 7 дугаар баг хурал өндөрлөө. Дэлхийн 100 гаруй орны ардчлагчид чуулан тунхагласан Улаанбаатарын тунхаг, улс орнуудын ардчлалын төлөө хүйсийн ухтах ирээдүйг бадраах цочил болон асгуулт байна.